Сайн бацхан үзэгчтэй 20 амралт аятухтай өнгөрүүлж байна. 21 цагийн оргил цаг хөтөлбөр маань эхлэхэд бэлэн болоод байна. Хүүхдийн сайн сайхны төлөө дэлхийн чуулга уулзалт анх 1925 онд Женев зохион байгуулагдсанаар 6 дугаар сарын 1-ний өдрийг дэлхийн нийтээр хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болгон уриалга гаргасан гэдэг. Улмаар 1951 онд олон улсын ардчилсан эмэгтэйчүүдийн холбооноос хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг улс орон бүр тодорхой өдөр тэмдэглэж хүүхд багчуудыг баярлуулж байхаар шийдвэрлсэн бөгөөд Монгол улс 1952 оноос эхлэн 6 дугаар сарын 1-ний өдрийг хүүхдийн баяр хэмээн тэмдэглэж эхэлсэн түүхтэй. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр өнөөдөр тохиож байна. Хүүхдийн эрхийн өдрийг өдгөө дэлхийн 40 гаруй орн өргөн дэлгэр тэмдэглэж байна. Ингэхдээ өөр өөрсдийн онцлог, уламжлалт, ёс заншлаар тэмдэглэдэг өнгөрүүлдэг. Тэгвэл Монгол улс тэр дундаа Орхон аймагч мөн өөрийн онцлог тэмдэглэн өнгөрүүлж байна. Тодорхойлбол Эрдэнэ хотод Эрдэнэтийн хүүхдүүд Эрдэнэтийн бахархал урайндор тэмдэглэн өнгөрүүлж байна. Сайн байцгаана үзэгчтэй та бүхэнд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргье. Тэгэхээр энэхүү өдөр орхончууд, эрдэнэтчүүд, замун эцэг эхчүүд, хүүхэд багчууд маань амрын талбайдаа энэхүү хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлж байна. За мөн орон нутгийн удирдлагууд ч гэсэн хүүхэд багчуудтай зориулсан баярын мэндчилгээг дэвшүүлж, за мөн одоо зохион байгуулалтын хүрээнд оруулсан арга хэмжээнүүдийг явуулж байгаа юм а. Ингээд амрын талбайгаас бэлтгэсэн мэдээ сурвалжлагыг та бүхэнд хүргье. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг гэр бүл хүүхэд залуучуудын газар, боловсрол, соёл урлагийн газар, биеийн тамир спортын газар, хотын зархичийн алба, цагдаагийн газар, уурхайчин соёлын ордон, хан гард спорт цогцлбор, ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүд хамтран зохион байгуулж байна. За манай аймгийн хэмжээнд урлаг спортоор улстай төдийгүй төв дэлхийг тэргүүлэгч олон хүүхдүүд байдаг бөгөөд тэдний үзүүлбэрийг үзүүлэн аймаг орон нутгийн удирдлагууд нээж үг хэлснээр баярын арга хэмжээ эхэлсэн юм а. За хүүхдийн баярын арга хэмжээг ухтаж бид бүхэн олон талд арга хэмжээг зохион байгуулсан. Тухайлх юм бол өчигдөр бид бүхэн ерөнхий боловсролын сургууль сурж байгаа хүүхдүүдийнхээ ур ухаан шингэсэн бүтээлүүдийг орон нутгийн бэлэг дурсгалын багцад худалдан авч тэднэртэй тодорхой хэмжээний орлого бүрдүүлэх, цаашлаад өөрсдийнхөө одоо сурсан зүйлээ амьдрал ахуйдаа хэрэглэх, бизнесийнхээ гарааг бий болгох тийм боломжийг нэмэгдүүлэх арга хэмжээ зохион байгуулсан байгаа. Энд нийтдээ 110 орчим хүүхдийн 200 гаруй бүтээлийг 3 сая 860 мянган төгрөгөөр худалдан авсан байна. Цаашдаа энэ арга хэмжээг бид бүхэн болж жил болгон нэлээд өргөжүүлж томоохон дүнтэйгээр худалдан авалтыг хийж энэ хүүхдүүдээ бас цаашдын ажилд нь нэлээд урам зориг өгье гэсэн юм санаа бодолтой явж байгаа. Энэ мөнгөийг бид нар шууд биднэр өгөөгүй бас хадгаламжийн дэвтэр хэлбэрээр нээж өгж байгаа нь одоо хүүхдтэй бас үлдэлцтэй байх ёстой гэдэг байдлаар зохион байгуулалт хийсэн юм аа. Мэдээж энэ 18 онд бол бид бүхэн бас олон амжилтуудыг тэр дундаа хүүхдийн төлөө олон ажлуудыг хийж амжуулж байна. Цаашлаад бид бүхэн хүүхдүүдийн төлөө олон чухал арга хэмжээ зохион байгуулж байгаа нэг зүйл бол 150 хүүхдийн ортой цэцэрлэгийг барьж байгуулж байгаа. Тэр цэцэрлэг дээр 3-4 бүлгийг өгшин бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан тусгайлан одоо зориулж бэлтгэхээр бас зохион байгуулалтанд оруулахаар ажиллаж байгаа. За мөн 6 сарын 4-ний өдөр бид бүхэн хүүхдийн эмнэлгээ нээн. Энэ эмнэлэг бол одоо сүүлийн үеийн дэвшилтэт технологийн эм сайхан эмнэлэг болно. Юуны өмнө нийт хүүхд багчуудаа хүүхд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. За монголчууд бид нар хүүхдийн эрхийг дээдж хүүхдүүдийг хүмүүжүүлэх тал дээр бол одоо эртээр байсан үн ёсны уламжлалтай хүүхдүүдэд бид нар тоглоом наадгаагаар хүмүүжүүлж эхэлдэг. Хүмүүжүүлж одоо хүн болгодог байсан. За өнөөдрийн одоо Эрдэнэтийн хүүхдүүд Эрдэнэтийн бахархал одоо их хөрсийн хүүхдийн баярын арга хэмжээ маань их өсөлт өдөр сайхан болж байна. За бид нар энд бол энэ ерөнхий боловсролын сургууль сурж байгаа 10,000 гаруй хүүхдүүдэд алдаршуулах мөн сургуулийн боловсролд байгаа 9,000 гаруй хүүхдүүдэд бас алдаршуулах юм ажиллагааг зохион байгуулж байгаа. Баярын одоо үйл ажиллагаа ерөнхийдөө амрын талбай дээр төвлөрж байна. За мөн одоо бас парк болон төв цэнгэлт хүрээлэн дээр бас үйл ажиллагаануудыг тодорхой байгууллагууд хариуцаад явуулж байгаа. За юуны өмнө Орхон аймаг Эрдэнэт баян өндөр сумын нийт эгчүүд, эмэгтэйчүүд, хүүхэд багчууд өнөр та бүхэндээ олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах баярын мэндийн өргөн дэвшүүлье. За тэгэхээр орон нутгийн удирдлагууд хүүхэд багчуудынхаа сурч хүмүүжих орчны нөхцөлийг сайжруулах, хүүхэд багчуудынхаа авьяас мэдлэгийг нээж илрүүлэхэд олон талд арга хэмжээг зохион байгуулж байгаа. Энэ дундаа сургууль цэцэрлэгийн эрүүл орчинд тэрний сурах орчны нөхцөлийг сайжруулахад техник тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалтыг хийсэн, мөн хүүхэд багчуудын
амрагч чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх тоглоомын талбайнуудыг нэлээд олноор нь энэ онд хөрөнгө оруулалтыг хийж барьж байгуулсан. Мөн улсын хөрөнгө оруулалтаар болон аймгийн хөрөнгө оруулалтаар нэлээд хэдэн наслагдсан багуудад бас сургууль цэцэрлэгүүд бас баригдаж байгаа нь энэ жилийн бас хүүхэд багчууд оруулсан нэлээд томоохон хөрөнгө оруулалт байна. Тэгэд Баян өндөр сумын нийт эгчүүд, ээжүүд, хүүхэд багчууд дүүнер та бүхэндээ олон улсын хүүхдийн хамгаалах эрхийн өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлж сайхан баярлалаа гэдгийг өргөё. Баяр наадмын нээлтийн ёслолын арга хэмжээнд нэгдсэн парад хүслийн 1000 шаар хөөргөх ёслол болсон. Мөн энэ өдөр хүүхдүүдийг чөлөөтэй тоглож наадах боломжоор хангаж холбооны уулзуураас хүүхдийн ордон хүртэлх төв замыг өглөөний 10 цагаас 21 цагийн хооронд хааж хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж байна. Энэ өдөр хүүхдийн эрхийг хамгаалах өдөр. Гэвч хүүхдийн баяр хэмээн хэлж заншиж хүүхдүүд ч хүсэж хүлээсэн хөөрн тогтолдог өдөр юм а. Аав ээж эмээ өвөө ах эгчтэй дураараа эрхлэн наадаж амттан домбож энэд хөөрөөр цалгих аз жаргалтай баярын өдөр нь тэднийх юм а. Гаяа тэгээд бас хүүхдүүдийг хөгжөөж чадсан. Төлөөсөлтөй надад баярын мэнд хүргэе. Их урсын баярын мэндийг хүргэе. Сайхан баярлаарай. Би энэ тэмдэгт дөрсөн. Миний медаль маань ийм медаль. Сайн байцгаана уу хүүхэд багчууд, найз нөхдөө. Хүүхэд багчууд та бүхэндээ олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах ойн баярын мэндийг өөдөөд нь театрын нэрийн өмнөөс өргөн дэвшүүлж байна. Хүүхэд бүхэн инээж аз жаргалтай байх болтугай. Их урсын баяраар Орхон аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар эхрүүдийн холбооноос Орхон аймагт амьдарч өсөж төрнөж буй 3 эхрүүдэд хүндэтгэл үзүүлэн гарын бэлэг гартууллаа. Энэ жил нийт 3 эхэр 6 болон улам олуулаа болсоор байна. Орхон аймагт ажиллаж амьдарч байгаа ихэр иргэдийн эрүүл мэнд боловсрол хүүхдийн авьяас чадрыг нээн хөгжүүлэх, амжиргааны түвшингээс доогуур үрхийн хүүхдүүдэд дэмждэг тусалцаа үзүүлэх зорилгоор ихэр ван симбрүү төрийн бус байгууллага байгуулагдаж жил гарангийн хугацааг ардаа үлдэжээ. Тэгвэл тус байгууллага нь Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн Орхон аймаг дахь салбар гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартай хамтран олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр 3 эхрүүдэд хүндэтгэл үзүүлэн тэдэнд гарын бэлэг гардууллаа. Манай аймагт нийт 589 эхэр хүүхэд бүртгэгдснээс 3 эхэр хүүхэд 6, 2 эхэр хүүхэд 287 буюу 574 хүүхэд байдаг байна. Ихэр 3 эхрүүд маань явсаар байгаа одоо ингэ дараалсаар байгаа ийм олоолаа өнөр өтгөн болж одоо би юу сайн мэдэхгүй бустай аймагуд ингэ 3 эхрүүд нь ийм олноороо цуглаад ингэж байж байгаа би л яг манай гэр бүл залуучдын хөгжлийнхаа газрын хэмжээнд ингэж харж байхад бол одоо ийм зүйл анзаардахгүй байгаа. Тэгэхээр Орхон аймаг маань бол үнэхээр өрийн хутаг буян сайтай үнэхээр сайхан байгаа юм байна гэдгийг бол ингэ харж байна. Манай 3 эхрүүд өнөөдөр яг ингэ хүүхдийн баяраа ингэ яг энэ 6 сарын 1-ний өдрөө чимээ цэцэг шиг ингээд хорон цуглаад ирсэн байгаа бол миний маш таатай байна. Энэ үйл ажиллагааг хамтран зохион байгуулж ирсэн эхрүүдийн холбоо мөн одоо яг сэтгүүлч нэгдсэн хэвлэлд байхаас ахуулаад энэ сэтгүүлчээр ажиллаж байгаас ахуулаад энэ үйл ажиллагааг хамтран зохион байгуулж ирсэн оюун ихчтэй бас юуны өмнө яг энэ үйл талхал дэвшүүлэх зүг бахаа. Орхон аймгийнхаа нийт эцэг эхчүүдтэй их урсын баярын мэнд хүргэе. Эхрүүдийн холбооноос хүргэж байна. Яг бүртгэлтэй насан туршидтэй эхрүүдтэйгээ болохоор 674 эхэр байх бас. За ингээд өнөөдөр болж байгаа тэгээд ээжүүд болон хүүхдүүдтэй энэ өдрийн тэгээд галалун мэндийг хүргэе та бүхэнд сайхан баярлцаагаарай. Гоё яадаг. Тэгээд нөгөө юу 3 эхэр байх ямар вэ? гоё. Юу нь гоё? Бахархалтай. Тэгээд юу гуруулаа тэгээд өөд гоё. Таагуурт одоо хамгийн гоё байх одоо нэг юм өдрүүд баярт явдлууд тийм үү? Гэр бүлийн баяр ч гэдэг юм уу юу вэ? Шинэ жилээ цагаасаар төрсөн өдөр шинэ жил. Дүүнер нь одоо 3 эхэр дүүнер нь олон нэмэгдсэн байна. Энэ жил 15-уулаа болсон байна. 18 уулаа олчихсан байгаа. Дахиад 3 эхэрээ сайхан төрсөн тийм ээ. Тэгэхээр дүүнертэй хандаж юу гэж хэлэх вэ? Их урсын баяраа сайхан тэмдэглээрээ. Бүх дүүнертэй болон ээжүүдтэй их урсын баярын мэнд хүргэе. Эрүүлэг сайхан. Зэрэг ярьж байна. Бүх дүүнертэй болон ээжүүдтэй их урсын баярын мэнд хүргэе.
Энэ үеэр аймгийн хүүхдийн ордноос эхрүүд хүссэн дугуулan секцэнд үн төлбөргүй хамрагдахыг уриалж байгаа илэрхийллээ. Цаашид тэдний угийн бичгийн хөтлөлт сургалтуудад өргөн хамруулах, мөн энэ онд эхэр заяа спорт урлагийн тэмцээн уралдааныг зохион байгуулахаар төлөвлөсөн гэдгийг энэ үеэр дуулгасан юм а. Бас хамгаалуулах хүүхдүүд зууны манлай бүтээн байгуулалт уулын баяжуулах Эрдэнэ төлдөр их хөрсийн баяраар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сэргээн засах сорхуугтэн төвийн багчуудад баярын мэрлэг баярлаа. Энэ жил Орхон аймагт шинээр тэгээс 6 насны хөгжлийн бэрхшээлтэй 130 хүүхдийг итгэлийн мод төрийн бус байгууллагын сорхуугтэн төв сэргээн засах кабинетаар үйлчлэхээр болсон. Нийт хүүхдүүдийн 67 тархины саажилттай, бусд нь толгуур эртний саажилт, түнхний мултралт, хэл ярианы хөгжлийн хоцрогдолтой, оюуны хомсдолтой зэрэг хүүхдүүд байдаг юм а. Тэгвэл тус төвийн үйл ажиллагаанд уулын байжуулах Эрдэнэ төлдөрийн дэмжлэг тус нэмэр чамгүй их байсан гэдгийг тус төвийн хамт олон хэлж байна. За тиймээс өнөөдөр дахин Эрдэнэ төлдөр нийгмийн хариуцлагын хүрээнд тус төвийн хүүхдүүдэд сэтгэлийн биелэг барьсан юм а. Одоо Эрдэнэ төлдөрийнхаа уурхайчин баялаг бүтээгч хамт олонныхоо нэрийн өмнөөс Эрдэнэтийн ирээдүй болсон хүүхэд багчуудаа энэ олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэнд, за мөн одоо хүүхдийн баярын мэндийг давхар хүргэж байна. За тэгээд бид бол одоо энэ жил бас нэг онцлогтой. Энэ жил бол одоо бид бүтээгдэхүүний гаргаж ирсний 40 жилийн арга хэмжээ мань болж байгаа. Үүнтэй холбогдуулаад бид нэр олон арга хэмжээнүүдийг оны эхнээс ахуулаад оны төгсгөл хүртэл арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж ажиллаж байгаа. За түүний нэг нь бол одоо бид бас энэ удаа 6 сарын 1-ний өдөр хүүхдүүдтэй бас бэлэг барьж одоо томоохон сюрпризүүдийг бас үзүүлэхээр бэлдээд ингээд эхнээс нь гүйцэтгүүлээ явж байна. За өнөөдөр миний хувьд бол одоо итгэлийн мод төрийн бус байгууллагын дэргэд байдаг энэ одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн төв дээр ирж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй бэлэг гардуулж байна. Тэгэхээр өнөөдөр их хөрсийн хүүхдийн эрхийг хамгаалах баярын өдөр тохиож байна. За өнөөдөр манай төв дээр Эрдэнэ төлдөрийн нийгмийн асуудал эрхэлсэн орлогч захирал дэлгэр баяр ирж манай төв дээр одоо бүртгэлтэй төв дээр байнга явдаг уурхайчдын хүүхдүүд маань өөрийн сэтгэлийн бэлэг бас Эрдэнэ төлдөрийн ажилчдын одоо сэтгэлийн бэлгийг гардуулж өглөө. Манай төв тусалдаг маш олон хүмүүс байдаг. Тэгээд хамгийн их одоо оролцоотой явдаг байгууллагуудын нэг бол одоо Эрдэнэ төлдөр аймгийн засаг даргын батлууд бас Эрдэнэ төлдөрийн зарим нэгэн одоо ажил хөтөлбөрөөр манлайлж байгаа залуучууд бас манай төв дээр тусалж байгаа. Тэгээд энэ ташрамд хэлэхэд одоо манай төвийг үдий зэрэгтэй хүргэж жил гарan 2 жилийн хугацаанд болгоход тусалсан бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Их хөрсийн баяр болоод бусад баяр ёслолоор тэд өөрсдөө инээж гүйж хөөрөн баярлаж чадахгүй ч гэсэн тэднийг хайрлан хүндэтгэн нийгмийн сайн сайхны төлөө ийхүү Эрдэнэ төлдөрөөс анхаарсаар байгаа юм а. Хүүхдүүд тэдний эцэг их эмээ өвөө асран халамжлагчид нь ч гэсэн баярлаж талархснаа илэрхийлж байсан юм а. Өнөөдөр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр энэ өдрийг бид баяр гэхээсээ илүүтэй хүүхдийн эрх зөрчигдөж байгаа тохиолдлуудад анхаарлаа хандуулан тэмдэглэн өнгөрүүлэх шаардлагатай. 2018 оны 5 дугаар сар гарснаас хойш Орхон аймагт ямар нэгэн байдлаар хүч хэрхийлэл өртсөн тэгээс 17 насны 19 хүүхэд байгаа юм. Өнгөрсөн 4 сард ой 4 сарда хүүхдийг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас инрэл төвд хүлээлгэж өгсөн. Ээж нь Эрдэнэт хотын Харьяат гэрний Улаанбаатар хотод амьдардаг. Цалинтай ээж хөтөлбөрт хамрагдахын тулд Эрдэнэт хотод ирээд хүүхдэд дагуулад арх зохиорлохондоо хэдрүүлэн хэрглэж байхад нь эргээд дуудлага өгч шалгаж зулмаар хүүхдийг инрэл төвд хүргэсэн юм. Мөн согтуу ээж 1 сар 15 хоног 5 настай хүүхдүүдэд гудамжинд хаяад явсан тохиолдол 5 дугаар сард гарсан. Энэ бол хүүхэд хүчирхийлэлд өртөөд байгаа хэлбэрийн нэг л жишээ. 2018 он гарснаас хойш Орхон аймагт 0-аас 15 насны хүүхдүүд ямар нэгэн байдлаар хүчирхийлэлд өртсөн 19 тохиолдол байгаа юм. Задлаад үзвэл үл хайхраг хүчирхийлэлд өртсөн 9, бие махбодын хүчирхийлэлд өртсөн 6, бэлгийн хүчирхийлэлд өртсөн 3, сэтгэл санааны хүчирхийлэлд өртсөн 3 тохиолдол байгаа юм. Хүүхэд хүчирхийлэлд өртөд байгаа тохиолдлуудыг судлаад үзэхэд гэр бүлийн орчин дох хүүхэд хамгааллыг сайжруулахад анхаарах ёстой нь харагдаж байна гэдгийг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын мэргэжилтэн Чулуун цэцэг хэлж байгаа юм. За тэгэхээр энэ бүхэн маань бол яаж яах вэ гэхээр зэрэг яг гэр бүлийн орчин дох хүүхэд хамгааллын асуудал дээр бол манай иргэд эцэг эхчүүд бол нэлээд анхаарлаа хандуулахгүй бол яг энэ хүчирхийллийн хамгааллын хүчирхийлэл үйлдэж байгаа хамгаалалт алдагдж байгаа асуудал дандаа гэр бүлийн хүрээд. За үүнтэй уялдуулаад манай юунаас бол газраас Баян цагаан багийн иргэдэд ерөнхий боловсролын сургуулийн одоо эцэг их асраа хамгаалагчид тухайлах юм бол 15 дугаар сургуулийн нийт эцэг их асраа хамгаалагчид
багш сургууль хүмүүжүүлэгчд бол эдгээр хуулийн зүйл заалтыг бол ингээд тодорхой хэмжээгээр танилцуулаад байгаа. Яагаад бид нар яг энэ захын хорооллын сургууль, захын хорооллын багийг бол сонгож авч байгаа нөхөр тэнд бол эрсдэл нэлээд өндөр байдаг байхгүй юу? Өнөөдрийн байдлаар хүүхдийн асуудал руу чиглэсэн 4 том хууль мөрдөгдөж байна. Энэ нь 2016 оны 9-р сарын 1-ээс эхлэн мөрдөгдөж байгаа хүүхэд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хууль, гэр бүлийн тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуулиуд юм. Эдгээрийн хүрээнд хүүхдийн эрх зөрчигдөж байгаа асуудал тус бүр дээр зөвөрүүлэх, хариуцлага, салбар хоорондын байгууллагуудын уялдаа холбоог нарийн зааж өгсөн зэрэг ололттой тал их байгааг мэргэжлийн байгууллагууд хэлж байна. Хуулийн хүрээнд баг тус бүр 7-8 хүний бүрэлдэхүүнтэй хамтарсан баг ажиллаж, гэр бүлийн хүчирхийлэлд өртөөд байгаа хүүхдүүдэд нөхцөл байдлын үнэлгээг гаргаад цаашлаад асран хамгаалагчийн эцэг их байх эрхийг хасах шаардлагатай эсхийг тодорхойлдог болоод байгаа юм. Он гарснаас хойш 6 сараар эцэг их байх эрхийг нь хассан 2 тохиолдол байгаа юм. За хоёрдугаарт нь бол энэ гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуульд гарснаар гэр бүлийн одоогийн мөрдөж байгаа гэр бүлийн хууль энэ хоёрыг баримтлаад хүүхд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хууль энэ 4 хуулийг баримтлаад бол бид нар он гараад бол одоо 2 гэр бүлийн эцэг байх эрхийг бол хассан. Яагаад гэхээр зэрэг бол хүүхдээ үл хайхрах хүчирхийлэлд өртүүлсэн 1.4-өөс 4 настай хүүхдүүд бол тэгээ энэ дээр бол шүүх рүү бол бид нар хамтарсан багийг нь бол хуралдуулаад тэгээ хамтарсан багаас нь бол нөхцөл байдлын үнэлгээг хийгээд тухайн хүүхдүүд одоо ямар эрсдэлт байгааг бол олж тогтоогоод тухайлбал эцэг их нь бол архины хамааралтай байна уу? Үнэхээр одоо хүүхдээ удаа дараалал хүчирхийлэлд үл хайхрах хүчирхийлэлд өртүүлээд байна уу гэдэг тал дээр бол эдгээр нөхцөл байдлын үнэлгээ хийгээд үнэхээр хүүхдээ цаашдаа дээрх хуулиудын дагуу асран хамгаалалт авч чадахгүй на гэдэг үндслээр одоо эдгээр эцэг асран хамгаалагчдын их байх эрхийг 6 сараас бүр бүсэн асах шийдвэрийг хүртэл гаргаж байгаа. Өнөөдөр бол 6 дугаар сарын 1 хүүхдийн баяр болгон бид тэмдэглэдэг. Харин олон улсад энэ өдрийг хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болгон эрхэн зөрчигдөж байгаа хүүхдүүд рүү анхаарлаа хандуулан тэмдэглэдэг. Хэдийгээр манай улсад хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр хууль эрх зүйн орчин харьцангуй хангалттай байгаа хэдий ч хуулийг хэрэгжүүлэх салбар байгууллагын ажилтнуудыг чадахжуулах, эцэг их асран хамгаалагчийг хуулийн мэдлэгтэй болгож, хүүхдээ хүчирхийлэлд өртгөөс нь урьдчилан сэргийлж чадах чадвартай болгох нь чухал байгаа юм. Тиймээс энэ өдрийг баяр гэхээсээ илүүтэй мэдлэгжүүлж, чадваржуулж тэмдэглэх нь үр дүнтэй гэдгийг холбогдох хэлж байна. Гэр хорооллын айл өрхөд кабелийн телевизийн 3 байгууллагын үйлчлэгээ үзүүлдэг. Эдгээр бүгд тоон систем шилжих шаардлагатай. Гэсэн сансар кабелийн телевиз шилжилтийн ажлыг хийж гүйцэтгэхгүй байгаа учраас 6 сарын 15 гэхэд үйл ажиллагаа зогсоохоор болжээ. Өнөөдрийн байдлаар Орхон аймгийн хэмжээнд кабелийн 3 телевиз, гурвалсан үйлчилгээний 2 байгууллага ажиллан хэрэглэгчдэд үйлчилгээ үзүүлдэг. 2016 онд орон даяар тоон систем шилжихтэй холбооц бэлтгэл ажиллаа хангаж нам давтамж руу шилжих байсан юм. Засгийн газрын шийдвэрийн дагуу энэ давтамжаас суллаж нам давтамж руу шилжих ёстой байсан ч шилжилтийн ажил бүрэн хийгдэггүй байсан нь өнгөрсөн оны 11-р сард хийсэн шалгалтаар илэрсэн юм. Өндөр давтамж нь өөрөнд телефоны байгууллагын 4G сүлжээтэй давхцснаар гаралт муудаж иргэдийг бохимдуулаад байсан юм. Тиймээс гүйцэтгэлийн шалгалтыг 2 дугаар сарын 18-ны өдөр хийхэд цагаарын суваг Тэнгэрийн аварга байгууллагууд шилжилтийн ажлаа хийж эхлүүлсэн байсан. Харин дархан ширхэнцэг буюу сансар кабелийн телевиз нь одоо хүртэл шилжилтийн ажлаа хийж эхлээгүй өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэхгүй байгаа учраас тусгай зөвшөөрөл олгосон эрх бүхий байгууллага болох харилцаа холбооны зохицуулах хороо руу үйл ажиллагаагийн зогсоох хүсэлтийг 5 дугаар сарын 18-ны өдөр хүргүүлжээ. Ингэснээр 6 дугаар сарын 15 гэхэд тус кабелийн телевизийн үйл ажиллагаа зогсохоор болж байгаа юм. Сансар кабелийн телевиз яагаад шууд аргатаар зогсоохгүй байгаа гэхээр өмнө нь хэрэглэгчтэй бодож зөрчлийн тухай хуулиараа торгуулийн арга хэмжээ авсан. Тухайн санкц дээр болохоор их хасах гэсэн давхар хавсрах боломжгүй байдаг. Тийм болохоор эрх олгосон байгууллага буюу эрх олгосон байгууллага нь улсын байдлын дүнэлтийн үндэслэлээр үйл ажиллагааг зогсоох бүр хэрэгтэй байдаг. Тэр дагуу би одоо улсын эсрэгчийн дүгнэлтэд 2018 оны 5 сарын 18-нд гаргаад энэ кампани бол ингээд цааш ийм ингээд зөрчилдөвчтэй цааш одоо үйл ажиллагаа явуулах боломжгүй гэж үзэж байгаа. Тийм болохоор үйл ажиллагааны зогсоох нь зүйтэй гэсэн дүгнэлтийг гаргаад 2018 оны 6 сарын 15-ны дотор үйл ажиллагаа арга хэмжээ аваад шийдвэрийг 20-ны дотор хүргүүлнэ гэсэн агуулгатай дүгнэлтийг хүргүүлсэн байна.
Өнөөдрийн байдлаар гэр хороололд 3 байгууллага кабелийн телевизийн үйлчилгээ үзүүлж байна. Тэнгэрийн авраг компани 1500 орчим иргэнд, агаарын суваг компани 10,000 орчим иргэнд, сансар кабелийн телевиз 4,000 орчим хэрэглэгчтэй байгаа. Тиймээс 6 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн сансар кабелийн телевизийн хэрэглэгчид үлдсэн 2 үйлчилгээний байгууллагууд руу шилжих шаардлагатай болж байгаа. Агаарын суваг компани зүгээс өөрсдийн хэрэглэгчдийг тоон систем рүү шилжүүлэх ажлаа хийж гүйцэтгэж байгаа бөгөөд 7 дугаар сарын 1-нд гэхэд энэ ажил дуусна. Үүний дараагаар сансар кабелийн телевизийн хэрэглэгчдийг холбох боломжтой гэсэн хариуг холбогдох албаныханд өгсөн байна. За зөв сансар кабелийн телевиз үйл ажиллагаа зогсоод цаана 4,000 хэрэглэгч одоо хаашаа шилжих үү гэдэг асуудлыг бас бид кабелийн телевизүүдийн удирдлагууд болон манай шалгалтын бүрэлдэхүүн, манай газрын дарга нар бүхэндээ сууж байгаа ярилцсан энэ талаар. Ерөнхийдөө тэгээд агаарын суваг бус компаниуднууд яг ихний ээлжинд өөрсдөө хэрэглэгчдийг хангана. Тэгээд 7 сарын 1 гэхэд манайх чигдэрчнэ. Ерөнхийдөө бүх хэрэглэгчтэй аваад дахин сансар кабелийн хэрэглэгчдийг ерөнхийдөө ингээ шингээгээд авах боломжтой гэдгээ ерөнхийдөө тайлбарыг бидэрт өгсөн байгаа. Одоо бас тэгээд бас Эрдэнэтэд маань DDS гэдэг компани салбар болоод ороод ирсэн. Хуучин бол яг грейд борлуулагч гэж байсан. Одоо салбар болоод ороод ирсэн байгаа. Тэгээд энэ бол агаарын суваг сонгох нь, тэнгэрийн аврагаа сонгох нь, DDS сонгох нь энэ бол хэрэглэгчийн өөрийнх нь эрхийн асуудал. Бид нар бол иймд ингэж уусаа ирэх байхгүй. Энэ бол сансар кабелийн телевиз үйл ажиллагаагаа зогсох нь бол ойлгомжтой. Яагаад тэгэхээр одоо зогсоогүй ингээд яваад бай гэхэд мэдээж хэрэглэгчд маань цаана хохироод байгаа юм л да. Мөн хэрэглэгчид DDS болоод тэнгэрийн авраг кабелийн телевизрүүд рүү шилжих боломжтой тоон системд шилжих асуудал иргэний үүрэг чухал гэдгийг албаныхан хэлж байна. Хэрэглэгч болоод кабелийн телевизүүд уг системд шилжснээр телевизийн гаралтын асуудал шийдэгдөхээс гадна өндөр нэгтралаар чанартай сувг үзэх боломжтой болох юм. Улаанбаатар хотод 60 гаруй салбартай сайн ламбард их хурсын баяраар Эрдэнэт хотноос салбараа нийлээ. Баярыг тохиолдуулан хүүхэд багшуудыг баярлуулж бяцхан тоглолтоор бэлэг барьлаа. Барьцаалан зээлдүүлэх үйлчилгээний сайн ламбард амьдрахад хамгийн тааламжтай Эрдэнэт хотод салбараа нийлээ. Хамгийн тааламжтай нөхцлөөр бүх төрлийн автомашин механизм барьцаалсан, унаж явдаг болон хадгалуулдаг зээл, дараа төлбөрт 99.1, 99.9, 99.19, 88.11 дугаар барьцаалсан зээл, алт манайд үнэт эдлэл барьцаалсан зээлийн үйлчилгээг үзүүлэхээр өнөөдөр салбарын нээлттэй хийж байна. Салбарын нээлт их хурсын баярыг хамтдагхан ирсэн хүүхэд багчууд бүрт амтд заримгаар бэлэг барьж, зорилтод бүлгийн 40 гаруй хүүхдэд гарын бэлгийг гардуулсан юм а. За манай хамгийн гол найдвартай мэдээж үйлчлэгчтэй хамгийн тааламжтай нөхцөлийг санал болгохоор бусдаас давуу талтай байгаа. Бус гадуудыг бодох юм бол манайх хугацаа урт, хүү бага, найдварт хадгалт найдвартай байгаа. Мөн нээлтийн үйл ажиллагаанд бяцхан үрсэн шимтэн үзэх дуртай Пороро Буратино зэрэг бяцхан тоглолтыг үзүүлж ирсэн хүүхэд эцэг эхчүүд баяртай байсан юм а. Сайн ламбард үйлчлүүлэгч та бүхэнд бусдаас онцгой найдвартай хадгалалт, хүлээлгийн хугацаа хамгийн урт бага хүү, чанартай олон сонголттой үйлчилгээг санал болгож байна. Хаяг сонор хайрхан төвийн нэг давхарт сайн ламбард. Баян цонллаа компани жил бүрийн 6 сарын 1-ний өгтөж ээжтэй би хайртай эссе бичлэгийн гар зургийн уралдаан зохион байгуулдаг билээ. Энэ жилийн хувьд гар зургийн уралдаан зарлаж 400 гаруй хүүхдийн уран зураг иржээ. Өмнөх жилүүдэд эхний 5 байрыг шалгаруулдаг байсан бол энэ жил уралдаанд ирсэн бүтээлийн тоо харьцангуй их байсан учраас 40 байрыг шалгаруулж шагнаж урамшуулна. Баян цонлоо компани 2009 онд байгуулагдсан цагаас хойш зөвнөө хүртэл бичил санхүүгийн үйлчилгээг нийгмийн бүхий л салбарт хамаарах хүмүүст хүргэсээр ирсэн билээ. Баян цонлоо компани хэрэглэгч үйлчлүүлэгчид рүүгээ чиглэсэн төрөл бүрийн суглаад болон урамшуулалт үйлчилгээнүүдийг байнга идэвхтэйгээр зохион байгуулдаг бөгөөд 2009-оос 2018 оны хооронд 33 саятан тодруулсан байна. Үүнээс 15 үйлчлүүлэгчээ гадаадад 20 үйлчлүүлэгчээ Монголын үзэсгэлэнт газруудаар аялуулсан юм. 220 өндөр настанд цагаан сарын 5-гийн иж бүрдэл 5 Азтай өндөр настанд ууцны хонь бэлгэлсэн. Мөн тус байгууллагын зүгээс жил бүрийн 6 дугаар сарын 1-нийг өгтөж ээжтэй би хайртай эссе бичлэг гар зургийн уралдаан зохион байгуулдаг билээ. Энэ жилийн хувьд гар зургийн уралдаан зарлаж 400 гаруй хүүхдийн уран зураг ирсэн байгаа юм. Өмнөх жилүүдэд эхний 5 байрыг шалгаруулдаг байсан бол энэ жил уралдаанд ирсэн бүтээлийн тоо харьцангуй их байсан учраас 40 байрыг шалгаруулж шагнаж урамшууллаа. Одоо маш олон бүтээл ирсэн. За хүүхд болгоно л ээжтэй би ямар хайртай вэ гэдгээ өөрөөрийнхөө дүрсэлсэн байсан учраас ер нь бол бараг 40 гаруй 50 хүүхдийн бүтээл тодрууллаа да. Тий 1 2 3 дугаар байр, тусгай байр 7 тэгээд шилдэг 26 оролцогч гэж мэтчилэн 50 хүүхдэд одоо тодруулж шалгаруулж бэлэг дурсал гардууллаа. За 6-аас 12 насны хүүхдүүд оролцлоо. За
ээждээ би хайртай уралдааны минь сэдв байгаа. За тэгвэл янз бүрээр л зурсан байна хүүхдүүд. Ер нь бол яг шалгаруулахдаа бол бид нэр яг бас нэг хүүхдүүд чи яг өөрийнхоороо тий 6 настай хүүхдүүд ямар шигэн төвшөнд сурах уу, 10 настай хүүхэд ямар төвшөнд сурах уу. За тэр байдлыг одоо бодолцож мэржлийн хүмүүсээр дүгнүүлсэн байгаа. Мөн тус байгууллага нийгмийн хариуцлагын хүрээнд үйл ажиллагаа явуулж буй Уурхаачин багийн бүтүүнчин хөгжлийн бэрхшээлтэй аутизмтай хүүхдүүдэд хүүхдийн баяр болон шинжилгээр бэлэг гартуулдаг уламжлалтай. Иргэдэд зориулан Баян цоолаа компани саядан ламбард эрдэнэт Facebook хуудасаар зочилж лайк дарж шеэр хийн 5 найзаа меншн хийсэн иргэдээс нэг иргэнийг Диснейленд аялах эрхийн бичгээр шагнаж урамшуулгаар болсон билээ. Энэхүү азтай иргэнээр Ожовор ариун заяа тодорсон байгаа юм. Баян цоолаа компани өнөөдрийн байдлаар саядан 2 салбартаагаар үйл ажиллагаа явуулж байна. Үндэтлэлийн үнэлгээг зах зээлийн хашнаас өндөр үнэл, зээлийн хүүг хамгийн уян хатан нөхцлөөр буюу хэрэглэсэн хугацаагаар нь бодож цаацдаг юм. Мөн үйлчлүүлсэн өдрөөс хойш 90-100 хоногийн хугацаанд дээлдэгчийн лац бүхий үн тэтгэлийг хадгалж байдаг бөгөөд 100 хоноод ирсэн ч алдан бодгоо зэрэг давуу талтай. Саядан ламбардны хаяг үйлчилгээний төвийн 1 давхурд, 2 дугаар салбар Баян их дэлгүүрийн 1 давхурд. Пабрлик компани нь Оросын албаны улсын шууд худалдааны томоохон байгууллага бөгөөд дэлхийн 20 гаруй оронд салбар нэгжтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Европ болон Азад 1 сая гаруй хүн Пабрликтай хамтран ажиллаж байгаа. Эрдэнэт хотын иргэд ч мөн ялгаагүй дэлхийд алдартай өндөр чанартай Пабрлик компани бараа бүтээгдэхүүнийг аль хэдийн андахгүй мэддэг болсон. Тус компани 4 нэр төрлийн 4000 гаруй бараа бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэдэг билээ. Баяр ёслол болгоныг алдахгүй хэрэглэгчдэд зориулсан хямдрал урамшууллыг зарлаж боломж олгодог тус байгууллага олон улсын их хөрсийн баярыг тохиолдуулан ээлжид хямдрал урамшууллаа. Зарлаа. Та бүхэн яараарай. За сайн бацаано телевиз үзэгч олондоо хүүхдийн баярын мэнд хүргэе. За хүүхдийн баяр болох жаатай холбоотойгоор магадлахаар ээжүүд хүүхдүүдтэй зориулсан хямдралуудыг зарласан байна. Ямар хямдрал вэ гэхээр бүсгүйчүүд эмэгтэйчүүдэд зориулсан үнэртэй усан дээр маш гоё хямдрал зарласан байгаа. Нэгийн үнээр 2-ыг гээд нэг үнэртэй ус авал нэг бэлгэнд өгнө. Тэгэхээр маш олон төрлийн үнэрний сонголтоос хамаарат олон төрлийн үнэртэй уснууд байгаа. Хүссэн өөрт таалагддаг үнэртнээ сонгож аваад бас нэг сүрчгийг давхар бэлгэнд одоо сонгож авах юм урамшууллага нэгдүгээр. Хоёрдугаар гэх юм бол бүсгүйчүүдтэй бас бие арчилгаа, ус арчилгаа гэдэг ком бүтээгдэхүүнүүдтэй болохоор бас бэлгийн давхар бэлгийн сонголттой байгаа. За мөн нөгөөдөө өөр бүх бараа бүтээгдэхүүндээ бүсгүйчүүдтэй зориуллаа. Бүсгүйчүүдийн одоо хэрэглэдэг бүх бараа бүтээгдэхүүнүүдэд 20% хямдрал зарласан байж байгаа. За инхри бичсэн өрсөлдөдтэй зориулаад бас хүүхдүүдийн бүтээгдэхүүн 30% хямдрал зарлагдсан байж байна. За мөн худалдаа авалт хийсэн бүх хүмүүст баярын бэлэгтэй, гарын бэлэгтэй байгаа. Дээрэс нь нэмээд бас юу байгаа? Хөнгөлтийн картны бэлэг байгаа. Ерөөсө худалдаа авалт хийсэн хүн болгонд 30,000 төгрөгнөөс дээш худалдаа авалт хийсэн хүн болгонд ерөнхийдөө насан туршийн 20-30% хөнгөлтийн картны бэлэг бэлдсэн байж байгаа. За иймэрхүү одоо баярын бэлэгтэйгээр баярын сурприз зарлагдаж байна. Үргэлжлэх хугацаа маань олоод ирэхлээр 5 сарын 29-ноос 6 сарын 3-ны хүртэл ирэх бүтэн сайнны хүртэл хүүхдийн баярын хямдрал урамшуулал сурприз үргэлжлэнэ. Урамшуулалт худалдаа маань болохоор яг төв фабрлик дэлгүүр дээр хангарт спорт ордны 1 давхурд байрлах дэлгүүрээс мөн салбар дэлгүүр болох 8 лизийн байранд байрлах фабрлик цахим дэлгүүрээс худалдаа авалтуудад аль алинд нь хамрагдахаар. Уран дулаан хаврын уйлралд ирж сэтгэл санаа таатай байгаа хэдий ч цаг агаарын байдлаас шалтгаалan таны арьс хуурайшиж гоо сайхнаа хадгалахад хүндрэлтэй байна уу? Тэгвэл танд Пабрлик компанийн гүн чигшил өгөх гоо сайхны бүтээгдэхүүнийг зөвлөж байна. Арьс арчилгаа гүн цэвэрлэгээний багц.com бүтээгдэхүүнээс гадна крем, пудр, уруулын будаг гээд бүгд гүн чигшил өгч хаврын хуурайшилтаас таны арьсыг хамгаална гэд боддоо. Эдгээр бараа бүтээгдэхүүн их хөрсийн баярыг тохиолдуулаад бүгд 6 сарын 3 хүртэл 20% хямдарсан гэдгийг дуулгахад таатай байна. Мөн 5 дугаар сарын 31-ний өдрийн 12-оос 14 цагийн бүсгүйчүүдийн цаг өдөрлөгөөр мэрэгжлийн мейкап артист Сайко арьс арчилгаа нүүр будалтын өнтөлбөргүй зөвлөгөөг бүсгүйчүүд та бүхэндээ хүргэнэ. Энэ үеэр та бүхэн үнэгүй зөвлөгөө авахаас гадна Пабрлик брендийн гоо сайхны бүтээгдэхүүнийг туршиж үзэж чанарыг нь мэдэрч болно. Ер нь та бүхэн хидийд ч очсон өөртөө арьсанд ямар бүтээгдэхүүн тохирохоо тестэрлэж үзээд худалдаж авах боломжтой байдаг юм. Хаягийг дуулгая. Хангард ордны 1 давхар Пабрлик нэрийн барааны дэлгүүр, Намын телевизийн дэргэдэх Герман барааны дэлгүүр.
Чухал амжилт сургалтын төвийн хамт олон Эрдэнэт хотод хүрэлцэн ирлээ. Сургалт зөөхөн хоног үргэлжлэнэ. Эхэлж бүртгүүлсэн 10 хүнийг 40% хөнгөлөлттэй үнээр суралцуулна. Та бүхэн амжиж бүртгүүлээрэй. Бид дараах чиглэлээр сургалт явуулна. Үүнд үсчин гоо сайхан, маникюр, оёдол эсгүр, тогооч талах нарийн бов, цэцэрлэгийн туслах багш, гар утас засвар, хиймбаа цахилгаан гагнуур, хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нэгтлэн бодох бүртгэл, нерв, худалдагч касс. Чухал амжилт сургалтын төв бол одоо манай 10 жил болох гэж байгаа. 10 жил хүрээнд өнөөдөр одоо мэрэгжлийн улс судыг мэрэгчлээ болгох, за мэрэгчлээ болгоод ажилдаа оруулах ийм их том хөтөлбөр зохион байгуулад хөдөө орон нутагт одоо өнөөдөр сурвалж зохион байгуулаад 5 дахь аймагта одоо Орхон уул аймагт одоо ирлээ. Тэгэхээр энэ хөдөө орон нутагт зохион байгуулж байгаа сургалтууд бол 27 анхан шатны одоо сургалтаас шигшсэн ийм 10 одоо 3-4 ийм сургалтууд байгаа өнөөдөр. За энэ одоо сургалтуудыг одоо Хөвсгөл аймаг, Өөрхангай, Өмнөгов одоо тэгээд энэ Эрдэнэт хотод ирж байна л да. Тэгээ энэ сургалт нь бол яг энгийн хэрэглэгдэг. За гараад одоо ажлын байранд одоо орсон ч өнөөдөр тийм ээ ийм хялбар за ажлын байранд бий болгоод одоо өөрөө одоо шинээр хөдөлмөр зохион байгуулсан ч гэсэн хялбар ийм байдалд одоо толгуурсан ийм сургалтууд. За сургалт бол одоо маргааш эхлээд одоо бүрдгэж эхэлнэ. За маргааш бол одоо энэ холбооно 2 давхад одоо бүрдгэж тэндээ одоо сургалт зохион байгуулах үед бүх одоо ажил төрлөө одоо зохион байгуулад ингэ явж байна. Эдгээр сургалтад хотод ирж суралцах боломжгүй цаг зав муутай. Гэртээ хүүхдээ хардаг бүсгүйчүүд, орон нутагтаа ажлын байранд ороход мэрэгжлийн үнэмлэх сертификатгүй хүмүүс болон сонирхсон бүх хүмүүс хамрагдах боломжтой. Бид сургалтаараа 100% ажлын байранд бэлтгэх ур чадвар олгох, практик зориулсан чанартай, богино хугацаанд суралцаж төгсөх, зардал мөнгөний хувьд хэмнэлттэй зэрэг давуу талыг олгож байна. Мэрэгжлийн үнэмлэх сертификат олгоно. Харилцах утас 80 66 89 91 99 85 тэгс тэг. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрөөр чухлыг шударгаар шуурхаа хүргэлээ. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөл цаг агарын мэдээллийг хүлээн авна.